Сайн байцгаана уу? 2017 оны 10 дугаар сарын 4-ний энэ өдөр улс орнд болоод дэлхийд дахинаа болсон үйл явдлыг багцлан хүргэх мэдээллийн цаг хөтөлбөр эхэлж байна. Туурах тусгаар Монгол улсад минь өнөөдөр 92 хүү 88 охин дууга хадаан шинээр мэндэлжээ. Монгол улсад минь бүл нэмэн ирсэн бяцхан иргэдтэй эрүүл их сайн сайхан бүхнийг хүсье өрөөе. Монголын үрс маш олон болтугай. Аз жаргалыг амар хэлбэр хүртэхгүй ч олж идэлж болно. Харин хадгалах амар биш. Хөлдөггүй ус байдаггүй шиг дуусаж ширэгдэггүй аз жаргал байдаггүй. Аз жаргал зовж олддог боловч зовлонгүй алдагдаж, алдагдсан хойноо бүр илүү шаналхан зовоно. Золгүй явдлыг төвчих хэцүү. Аз жаргалыг алдах аимшигтай. Тиймээс зовж олсон аз жаргалаа бүхнээс илүү хайрлаж, хамгаалж явахыг эрхэмлэх хичээгээрэй гэж Монгол Улсын 2 дахь ерөнхийлөгч Нацгийн Багвайнд Тэтэм 3 номоор дамжуулан хэлснийг дуулгая. Оюундан тунгаан тэгээрэй. Эрхэм үзэгч та өнөөдрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөс Монгол Улсын 30 дахь ерөнхий сайдаар ухнаагийн хүрэл бүхийг томиллоо. Өнөөдрийн улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оролцоогүй гишүүд шинээр байгуулагдах засгийн газар ямар зарчим баримтлах нь тодорхойгүй байснаас хуралдаанд оролцоогүй гэж мэдэгдлээ. Нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн сайдын үүрэг гүйцэтгэгч Номтой Баяр өөрийн нэр холбогдсон Булган аймагт хүний амь эрсдсэн зам тээврийн ноцтой ослын талаар мэдээлэл хийлээ. Эм чимлэгийн ажилчид тайван жигсаал хийж энэ сарын 23-наас өмнө ширээний ард суухгүй бол хугацаагүй ажил хаяхаа мэдэгдлээ. Хотын удирдлагууд үйлчлэлтийн бэлтгэл ажилтай танилцлаа. Яармгийн гүрний нэг талыг маргааш оройн 18 цаг хүртэл хаалаа. Тэмээ сүргийн говь дунд зориулсан хөшөө Өмнөгов аймагт босчээ. Нобелийн физикийн салбарын шагналыг Америкийн эрдэмтэд хүртлээ. Трамп зэвсгийн хуулийг чангадах асуудлыг цаг нь ирэхээр хэлэлцэн гэж мэдгдлээ. Лас Вегасын алуурчин мөрөөдөө тоглоомч саятан байжээ. Испаний хаан Каталоны санал хураалтыг хууль бус гэж мэдэгджээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ танилцуулъя. Дотоод мэдээ Монгол Улсын 30 дахь ерөнхий сайдаар ухнаагийн хүрэлцэх томилогдоо гэсэн мэдээлэлээр эхэлж байна. За ухнаагийн хүрэлцэх улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хуралдаанд оролцсон 47 гишүүний 100% саналаар ерөнхий сайдаар томилогдож засгийн газрын тэргүүний тамгыг гардж авлаа. За улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн 65 гишүүнээс Эрдэнэтийн засгийн газрыг огцруулах шаардлагагүй гэж үзсэн гишүүдийн ихэнх нь хуралдаанд оролцсонгүй. За харин хуралдаанд оролцсон Монгол Ардын нам болон Арц нам, Монгол Ардын Хувьсгалт нам болоод бие даагчид бүгд дэмжснээр Монгол Улсын ерөнхий сайдаар хүрэлцэх томилогдлоо. Чуулганы хуралдаа эхлэхийн өмнө өглөө 9 цагт Ардын намын бүлэг хуралцсан. Бүлгийн хурал дээр шинэ засгийн газрыг байгуулах зарчмын асуудалд хоёр тал санал нэгдээгүй талаар их сурвалжууд мэдээлж байгаа. Ингээд улсын хурлын чуулганы хуралдаа эхэлж хүрэлцэхийг ерөнхий сайдаар томилох хэсэг асуудлыг хэлэлцлээ. Чуулганы хуралдаанд нийтдээ 47 гишүүн оролцсон Эрдэнэтийн засгийн газрыг огцруулахын эсрэг байсан 32 гишүүний олонх нь хуралдааны танхимд орж ирсэнгүй. Чуулганы хуралдааны үеэр гишүүд ерөнхий сайдад нэр дэвшигчээс асуулт асууж саналаа хэллээ. Ихэвчлэн эдийн засгийн хүндрэлийг даван туулах арга зам, уул уурхайн баялагийг Монгол хүнд хүртээмжтэй байлгах, баялагын тэгш хуваарлалт, нийгэмд шударга ёс тогтоох, иргэдийн эрүүл аюулгүй орчин, 2016 оны иргэдтэй амласан амлалт, засгийн газрын мөрийн хөтөлбөрийн биелэлт цалин нэмэх гээд асуудлуудыг сөхөж байлаа. Ард түмэн нэг юмыг ерөөсөө ойлгохгүй байгаа. Тэр нь юуг ойлгохгүй байгаа гэхээр бид яагаад ядуу байгаагаа ойлгохгүй. Бид яагаад өнөөдөр юм одоо хүнд 660 сая доллар төлөх доллар байхгүйгаа ойлгохгүй. Тэгэхээр энэ доллар хайцсан. Энэ долларыг өргүүдүүлээд тухайн үед байсан Монгол банкнаас онцгой хэмжээний төгрөг үйлдвэрлээд тухайн үед Монгол банкнаас дурд зоргоороо долларын нийлүүлэлт хийгээд ингээ явснаасаа болоод долларын хомсдол үүссэн байгаа. Энэ нөхдүүдтэй одоо хариуцлага тооцох уу? Монгол улс ер нь хэдий болтол ингээ дандаа гадны хөрөнгө оруулалт, гадны одоо зээл тусламжид шүтэж амьдрах юм бэ. Ер нь Монгол орн өөрөө бие даасан эдийн засгийн одоо чадварыг бий болгосон ийм бодлого хэрэгжүүлэх одоо боломж байгаа юугүй юу? Та бол одоо цөөнх байгаа шүү. Ардчилсан намтай нийлж олон болж байгаа. Тийм учраас ардчилсан намын энэ одоо тавьдаг зорилт хүүхдийн мөнгийг бүгдэнд нөхөж чиглэлээр бүхэл төрлийн бизнесийг зөв явж байгаа бизнесийг Монголын төр дэмжих учиртай. Ингэж бид өнөөдөр Монгол улсад бол тодорхой төвшөнд үйл ажиллагаагаа явуулах ёстой гэж ингэж бодож байна. Хэрвээ ингэхгүй бол Монгол улсын засгийн газар бол бас буруу явна. Өнөөдөр бид нар энэ тал руу хандаал бас л нөгөө талцал
хагарлын чиглэл рүү энэ хувийн хвшлийн аж ахуйн нэгдүүдэд чиглүүлээл тэр нь болдог, энэ нь болдгүй, тэрийг зайлуулна, энийг дарна гэдэг өнгөөр явах юм бол болохгүй шүү гэдгийг та бол маш сайн мэдж байгаа. Тэгэхээр энэ дээр таныг би онцгой анхаарч ажилласаа гэж одоо ингэж хүсэж байна. Хамгийн гол нь тэр уул уурхаа дагаж ирсэн энэ их одоо мөнгө чинь бол үнэхээр одоо энэ нийгэмд нэг цөөхөн хэдэн гэр бүлийн одоо өмч хөрөнгө болоод мэдээлэлд ойрхон байсан ийм хүмүүсийн одоо ашиг завшаан хөрөнгө болоод ингээ ихэнх нь бол эндээс юм олж авч чадахгүй, улс орны хөгжил, ард түмний амьдралд нэмэр тусгуулж чадахгүй ийм байдалтай байгаамаа. Нэг одоо тодорхой жишээл энэ гадаадын үндэстэн дамсан пүүс компаниудын одоо бодлого үйл ажиллагаач бидэнд тодорхой нөлөө тусгаад байна шүү дээ. Бид одоо 2007-8 оноос хойш л одоо ярьсан энэ оюу толгойтой холбоотой асуудал. Оюу толгой оригинал гэхэд бол одоо улс орныг эдийн засгийнх нь хувьд маш хүнд байдал руу шахаж агаад гарцаагүй улс орныг одоо дампууруулах энэ байдал руу тулгаж агаад тэгээ өөрийнхөө бодлогыг хэрэгжүүлдгийг бид нар бол энэ одоо 2017 онд үнэхээр одоо олон улсын валютын сантай дампуурлаа зарлахгүй тулд одоо олон улсын валютын санд орох энэ үеэр бол оюу толгойтой холбоотой асуудлыг бол өөрийнхөө талд ашигтайгаар шийдүүлж чадлаа шүү дээ. Бид энийг харсан. Монгол улс бол тусгаар тогтносон улс. Өөрийн хуультай, өөрийн дүрмтэй, өөрийн ард түмэнтэй нэгдсэн үндэсний байгууллагын бүрэн эрхт гишүүн улс. Тийм учраас өөрийнхөө газар нутгийг баялгаа хэрхэн яаж захиран зарцуулах гэдэг бол манай дотоодын асуудал гэж би ойлгож байгаа. Дотоодын асуудал. Энэ газар нутгийн бүрэн бүтэн байдлын төлөө энэ Монгол улсын энэ газар нутгийн баялагын төлөө бидний өвгдөөд залтаа бүлээн цусаа зориулж ирсэн. Тийм учраас энэ өмч хөрөнгө бол ард түмний өмч хөрөнгө төр засаг нь үүндээ эзэн байх ёстой гэж би ойлгож байна. Ингээд хүрэл сүхийг ерөнхий сайдаар томилох хэсэг асуудлаар саналуурахад улсын хурлын чуулганд оролцсон 47 гишүүн 100% саналаар түүнийг дэмжиж ерөнхий сайдаар томиллоо. Шинээр томилогдсон ерөнхий сайд чуулганы хуралдаанд хэлсэн үгэндээ. Манай улсын нийт арга дэргэдээ эрхэм хүндэт Монгол улсын ерөнхийлөгч, улсын хурлын дарга, эрхэм гишүүдээ Монгол улс надад итгэл үзүүлэн Монгол улсын ерөнхий сайдын нэр хүндтэй хариуцлагатай албанд томилсон Монгол улсын их хурл нэр дэвшүүлсэн Монгол Ардын намын хамт олондоо гүн талархал илэрхийлье. Миний бие та бүхнийхээ итгэлийг зүтгэлээр хариулах болно. Би намынхаа мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлсэн эдийн засгийн хямралаас гаргаж сэргээсэн ард түмнийхээ амьдралыг дээшлүүлсэн сахилга дэг журмыг тогтоосон авилгал хэл ахуултаа хатуу тэмцсэн буруутанд хариуцлага тоод чаддаг ерөнхий сайд байх болно. Би зорьсноо хийж хэлсэндээ хүрдэг, хэрэгжүүлдэг ерөнхий сайд байхыг хүсэж байна. Би ард түмэндээ худлаа амлаж, хуурдгүй ерөнхий сайд байхыг хүсэж байна. Би ард түмнээ өмгөөлдөг, авилгалчтай хатуу тэмцэж чаддаг ерөнхий сайд байхыг хүсэж байна. Ард түмэн ууртай байна. Улс орны маань нийгэм эдийн засгийн байдал хүндхэндж байна. Бид бүхэн үүнийг бүгдээрээ сайн мэдж байгаа. Ажил өгөөдөл, ядуурл, амьдралын хүндэд бухимдахын зэрэгцээ нийгмийн шударгаас алдагдаж, баян хоосны ялгаа туйлдаа хүрч, авилга хэл авах газар авч, төрийн нийт хүн ундаж, хүчгүүдэж байгаад ард түмэн уурлаж бас бухимдж байна. Эрх мэдэл, өнгө мөнгөний хүчинд мөхөдсөн хууль цааз төр засагтаа гутарч байна. Бид бүхнийг байгуулахаар зорьсон хүмүүнлэг иргэний ардчилсан нийгэм хаана байна вэ гэж та биднээс асууж байна. Бас нэхэж шахаж шаардж байна. Манай нийгэмд хууль цаазыг үл тоомсорлох сэтгэлгээ газар авч хууль дээдлэх ёс зарчим бүхэлдээ алдагдлаа. Нам дамжсан бүлэглэлүүд төрийн чухал шийдвэрүүдийг гаргахад нөлөөлдөг боллоо. Бүр сүүлдээ шудраг ёсыг тогтоох тангарахтай хууль хүчний байгууллагч ийм бүлэглэлийн гар хөл болон үйлчлэх болсон байна. Монголчууд бид хуулийг дээдэлж амьдрах ёстой болохоос хууль сахиулагчдаас айж амьдрах учиргүй. Харин шудраг төрийн албан хаагчдаа хүндэлж амьдрах учиртай. Монгол улсыг хуулгүй мэт авирлаж байгаа этгээдүүдэд хууль байгаа, төр засаг байгаа, ард түмэн байгаа гэдгийг би мэдрүүлнэ. Бид хэдэнтэй засаглагаас эхлээд заамзалтгаа хүртэл тэмцэнэ. Үзэж тарна. Гэхдээ хуулийн хүрээнд.
Монгол төр шударга ёсны өмнө толгой удаалах учиргүй. Өвөг дээдсийн маань халуун аймаг бүлээн цусаар дархлагдсан Монгол төрийн алтан сүлд өнгө мөнгөний сүрэнд үдгэрэх ёсгүй. Төрийн байгууллагын удирдуулахаас алдагдаж төрийн болсон хүчний бодлого төрийн ордонд биш, хувийн компани өрөөнд хундагны ард шийдэгдэх болоод удлаа. Сайдан төрийн нарийн бичгийн дарга, төрийн нарийн бичгийн дарга нь газрын дарга, газрын дарга нь мэрэгчлэнээ жахарч чадгаа байлаа. Төр ёсны дэг жаяг төрийн албаны мэрэгсэн байдал алдагдаж, сахилга хариуцлага дэг журам үгүй болж Монгол төрийн дархлаа суларлаа. Энэ бүхнийг л бид одоо тас зохин цэгцлэх ёстой. Ард түмэн үүнийг хүсэн хүлээж байна. Нэг ёсондоо шударга гэсэн цэвэр агаар монголчууд бидэнд дутагдаж, өнөөдрийн Улаанбаатарт байгаа өвлийн агаар бид олцоход байгааг та бид бүгдээрээ мэдж байна. Зориг эсвэр бол ухаан эсвэрнэ гэдэг нэг сайхан үг байдیں۔ Одоо л бид зориг зүрх гаргаж, эрс шийдэмгээ өөрчлөлт хийхгүй бол та бидэнд цаг алах. Монгол хүн эх орондоо гидс садхлан, мөр бүтэн, сэтгэр амар, ай хаюулгүй амар амгалан аз жаргалтай амьдрах учиртай. Манай засгийн газар дээрх алдаа дутагдлыг засаж, нийгмийн шударгасыг сэргэнэ. Мэргэсэн төрийн албыг жинхэнэ утгаар нь бэхжүүлнэ. Сахилга хариуцлагыг чангатгаж, дэг журмыг тогтооно. Энэ цаг мөчөөс эхлэн засгийн газрын бүх төвшөнд, төрийн албаны бүх шатанд зөвхөн хууль дээдлэх зарчим, өндөр ёс суртахуун баримталж ажиллахыг би хатуу шаардаж ажиллах бол. Төр зүтгэж байгаа хэн боловч төгс сайн боловсруулагч төгөлдөр сайн ёс суртахуунтай байх ёстой гэж Монгол улсын ерөнхийлөгч Нацгийн байгууллагын хэлсэн үгийг би энд бас онцлон тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Төрийн алба итгэл сэтгэл, хариуцлага, өндөр ёс суртахуун дээр оршдог учиртай. Эдгээрийг хийхэд хөрөнгө мөнгө хэрэггүй. Зөвхөн улс төрийн эр зориг, сэтгэл хэрэгтэй. Эрхэм гишүүдээ. Ямарсан эдийн засагтай Монгол улсын мөнгө хэмжээтэй. Чадал хязгаартай нь үнэн. Гэхдээ төсвийн сахилга батыг сайжруулж, төрийн өргөө зардлыг багасгаж, улсын өмчийн үр ашгийг дэвшлүүлэн, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх замаар ард иргэдийнхээ орлогыг нэмэгдүүлэх чиглэл баримтлана. Төрийн мөнгө гэж байдаггүй. Энэ бол татвар төлөгчдийн мөнгө. Энэ бол ард түмний хөрөнгө. Татвар төлөгчдийн мөнгийг эрх мэдлүүдийн холгоогоос хамгаалж хууль зааснаар зарцуулах ёстой. Ядуу иргэдтэй баян төр байхын оронд баян иргэдтэй цомхон төртэй байхыг би илүүд үзнэ. Эргэн баян бол улс баян хэмээн Монгол улсын ерөнхий сайд гиндэнгийн хэлсэн үгийг би бас энэ тэмдэглэн хэлхийг хүсэж байна. Газар доорх байгалийн баялаг бол Монголын ард түмний өмч байх ёстой. Үндсэн хуулиндаа бид ингэж заасан. Энэ бол миний амьдралын бас философи. Энэ баялагаас Монголын ард түмэн бүгд хүртэх учиртай. Баялагын хууралтыг зөв, шударга байлгахын төлөө би зүтгэнэ. Газрын доорх баялгаа газрын дээр баялаг болохын төлөө ажиллана. Бид уул уурхайн салбараа хөгжүүлэхийн зэрэгцээ, хөдөө аж ахуй, газар тариалан, эрчим хүч, аялал жуулчлал, мэдээллийн технологи зэрэг эдийн засгийн тэргүүлэх салбаруудаа зоригтой гаргаж ирэх цаг болсон. Тэр тусмаа хүн ардаа эрүүл аюулгүй хүнсээр өрн хангаж цаашид хүнс экспортлогч орн болохын төлөө ажиллана. Монгол улс дадаад гарцгүй орн. Гэхдээ бид хүн далаад гарцтай орон. Монголчууд бидэнд асар том хоёр зах зээл, хоёр сайн хөрш байна. Үүгээрээ бас бид азтай ард түмэн. Энэ хоёр том зах зээлд бид зөвхөн уул уурхайн түүхийгээс гадна эх орондоо үйлдвэрлэсэн хүнс болон бусад бүтээгдэхүүнийг нийлүүлэх боломж байна. Энэ боломжийг бид бүрэн дүрэн дайчлан ажиллах ёстой. Хөгжлийн гарцад түүчилсэн аж ахуй нэгж бизнес эрхлэгчтэй дэмжинэ. Бизнесийн таатай орчин, ээлтэй орчныг бий болгоно. Хийж бүтээг зүтгэж байгаа хэнийгч болов төрийн альва хууль бус дарамт шахалтаас миний бие өмгөөлөн хамгаалах болно. Харин та бүхнээсээ улсдаа төлөх татвараа шударга төлөхийг хүснэ. Эдийн засгийн хямрал энэ том сорилтуудыг даван туулахын тулд Монголын ард түмэн, Монгол улсын ерөнхийлөгч, улсын их хурлтайгаа манай засгийн газар гар сэтгэл нийлэн зүтгэх болно.
бидний бодлого, үйл ажиллагааг дэмжиж хамтран ажиллагдахад би гүнээ итгэж байна. Хүнд хэцүү цагт бидэнд байнга тусалж дэмжиж ирсэн Нэгдсэн үндэсний байгууллага, Олон улсын валютын сан, Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, Европын сэргээн босголт хөгжлийн банк зэрэг олон улсын байгууллагуудтай идэвхтэй хамтран ажиллаж одоогийн эдийн засгийн хүндрэлт байдлаас гарнаа. Бидний уламжлалт, найрсаг, түүхэн харилцаатай мөнхийн хоёр хөрш оронтойгоо болон 3 дахь шөршүүдтэйгээ улс төр эдийн засаг, нийгмийн бүхэл салбарт хамтын ажиллагаагаа улам өргөжүүлэн хөгжүүлэх болно. Өнгөрсөн хугацааны алдаа бол эдийн засгийг хүний хөгжлийн бодлогоос ангид авч үзэж байсан явдал юм а. Иргэдэд дэмжсэн бодлогын үр дүнд бидний олон жил ярьж ирсэн чинээлэг дундаж давхраг бий болж бэхжинэ. Манай засгийн газрын бодлогын цөм нь Монгол улсын иргэн та байна. Ард түмнийхээ санаа бодлыг сонсдог, эрдэмтэн иргэдтэйгээ зөвлөлддөг, гаргасан шийдвэр нь гагцхүү ард түмний төлөө байдаг ардын засаг байх болно. Миний бие Монгол төрийг ард түмнийхээ итгэлийг хүлээсэн. Ард нийт нь миний төр, бидний засаг хэмээн хүрээлсэн сайн засаг байхын төлөө үнэн сэтгэлээ зориулна. Эв нэгдлийг би нүдний цоцгийн мэт хайрлан хамгаалах болно. Гэхдээ эв нэгдэл нэрийн дор муу мухай зүйлээ далдалж алдаа дутгалаа хаацайлна гэсэн үг биш ээ. Шударгаас хариуцлагатай тогтсон эв нэгдэл өнөөдөр бидэнд усаагаар мэт хэрэгтэй байгаа юм. Эцэст нь би ганцхан зүйлийг хүсье. Надаас болон миний тэргүүлсэн засгийн газраас хууль бус зүйл битгий хүсээрэй. Хууль бус зүйл хийх гэж битгий шахаж шаардаарай. Би зөвхөн хуулийн захирагт болно. Би зөвд зөөлөн буруу татуу байна. Би айхгүй байна. Аймнасаа алтгаас айхгүй байна. Ганцхан зүйлээ сайж байна. Энэ бол Монголын ард түмний минь итгэл найдвар алдрахыг гэхээс би айж байна. Энэ итгэл найдварыг алдахгүй төлөө та бүхэнтэйгээ ард түмэнтэйгээ зүтгэн гэж би бодож тэмүүлж байна. Монгол улс мандан бадарч, Монгол төр мөнхөд шиг Монгол улсын төлөө зүтгэе. Баярлалаа. Монгол улсын 30 дахь ерөнхий сайдаар тэмдэглэсэн ухнаагийн хүрэлцэх морин цагт тамгаа галтаж авлаа. Засгийн газрын тамгыг Монгол улсын ерөнхий сайд тасан Эрдэнэт хүлээлгөөгч баяр хүргээ амжилт хүслээ. Ерөнхий сайд хүрэлцэх эдийн засгийн хүнд цаг үед Монгол төрийн албанд хичээн зүтгэсэн өмнөх засгийн газрын ололт амжилт бүхнийг үргэлжлүүлэх болно гэдгээ хэллээ. Дараа нь Монгол улсын ерөнхий сайдаар тэмдэглэсэн хүрэлцэхийг Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга хүлээн авч уулзлаа. Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх ерөнхий сайдаар томилох тухай саналыг улсын хурлд танилцуулсанд нь Монгол улсын ерөнхийлөгчид талархаж байгаагаа илэрхийллээ. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга шинэ ерөнхий сайдад баяр хүргээд бидний өмнө Монгол улсын нийт ард түмний эрх ашигын төлөө хамтран ажиллах ганц л арга зам чин хүсэл тэмүүлэл байгаа гэдгийг онцлон тэмдэглэлээ. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга ерөнхий сайд хүрэлцэхнээр цаашид эх орныхоо хөгжлийн төлөө Монгол хүний сайн сайхан амьдралын төлөө гар нийлж хэрхэн хамтран ажиллах талаараа ярилцлаа. Мөн Монгол улсын их хурлын дарга энх болд шинээр томилогдсон Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэхийг өнөөдөр хүлээн авч уулзсан ажлын амжилт хүсч баяр хүргэлээ. Улсын хурлын дарга энх болд хэлсэн үгэндээ таныг улсын хурлын гишүүд 100% саналаар Монгол улсын 30 дахь ерөнхий сайдаар томиллоо. Төрийн хариуцлагатай өндөр албан тушаал томилогдсонд нь улсын хурлын зүгээс болон хувьяасаа баяр хүргэе. Төрийн ажлыг төвшин нуруутай хашиж шударгаас эв нэгдлийг сахин их амжилт гаргаж ажиллахыг хүсье гэлээ. Улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хуралдаанаар ерөнхий сайдын томилгоог хэлэлцэхэд оролцоогүй Монгол Ардын намын гишүүдийн төлөөлөл мэдээлэл хийлээ. За шинээр байгуулагдах засгийн газар ямар зарчим баримтлах нь тодорхойгүй байснаас хуралдаанд оролцоогүй гэж мэдэгдлээ. За шинэ ерөнхий сайдыг томилохдоо өөрсдөө зөвшөөрлөлгүй Ардсан намын дэмжлэгийг авч байгааг буруу гэж үзэж байгаагаа мэдэгдлээ. 2. Энэ тогтоолыг Ардын намын бүлэг үндсэндээ Эрдэнэтийн засгийн газрыг огцруулахыг дэмжсэн 33, огцруулахыг дэмжээгүй 32 гээд 2 хуваагдсан гэдгийг хүлээн зөвшөөрөөд цаашид намын эв нэгдлийг хангах шаардлага үүсэж байна гэдгийг мэдгдлээ. Өчигдөр орой гарын үсэг зураагаа 32 гишүүн бүлгийн хуралдааныг өглөөний 9 цагт эхлүүлэх хүсэлтийг тавьсан. Гэвч нөгөө талын гишүүд хүч төрх маягтай явсаар чуулганд оруулсан. Гол нь засгийн газар ямар зарчим баримтлах нь тодорхойгүй байна. Ардчлал намын дэмжлэгийг авч байгаа нь ойлгомжгүй байна гэдгийг хэллээ.
Тэгээ энэ 65 хүнтэй энэ том бүлгийг зангидаад явах шаардлагатай байгаа. Эв нэгдлийг хангах хэрэгтэй байгаа. Энэ дээр ямар бодлого баримтлах юм бэ? Ямар зарчим байх юм бэ гэдгийг одоо ярих болов уу гэж бид нар хүлээсэн. Өнөөглөөний бүлгийн хурал дээр бол олигтой юм яригдаагүй. Бидний тавьсан асуултад бол хэм тодорхой хариулт бол өгөөгүй. Тэгсэн хэрнээ өмнө нь 9 хүнтэй ардчилсан намын бүлэг дээр очиод хүрэлцэх маань тэндээ бүх бодлогоо ярьсан байсан. Гэж одоо бид ойлгоод байгаа шүү дээ. Оройн дээр ардчилсан намын бүлгийн дарга Эрдэнэтийн ярианаас бид нар тэгж ойлгосон. Тэнд бодлогоо бол харин тодорхой ярьсан байна. Ингээд та бүхний дэмжлэгийг аваад явна гэж ярьсан юм байна. Тийм учраас оройн ардчилсан намын бүлгийн дарга Эрдэнэт телевизээр хэлэхдээ бид хүрэлцэх болон түүний багийг бүрэн дүүрэн дэмжинэ гэд орой хэлчихлээ шүү дээ. Бид бол ямар баг байх юм, ямар бүлэцтэй байх юм, хин дорох юм гэдэг мэдээлэл бол одоо хүртэл байхгүй. Гэхэд тэг ямар зарчим байх юм гэдэг. Гэтэл ардчилсан намын бүлгийн дарга маань тэрийг оройн хэвлэлийн баг хурлыг мэдээлчихэж байна. Тэг эндээс л асуудал үүсээд байгаа юм. Цаашдаа одоо улс төрийн өрнөл хэрхэн өрнөх нь бол одоо энэ 65-ын эв нэгдлийг одоо зохицуулж хангаж за ингээд одоо зангидаж явах нь бол өнөөдөр томилогдож байгаа ерөнхий сайдаас бол өөрөөс нь бол одоо шууд хамаарнаа гэдгийг бол одоо та бүхэндээ бас хэлье. За дээрэс нь Монгол Ардын нам бол нэг айхтар талцаад хуваагдаад хоёр салаад ингээд нам байгуулаа явчихгүй бах уу? Энэ бол хүмүүсийн ойлголцлын асуудал байдаг. Тэгэхээр энэ зарчим дээрэн бодлого дээрэн одоо бид бүхэн ойлголцож чадах байхаа гэсэн итгэл байна. Ард түмэндээ амласан амлалтаа хэрэгжүүлэхийн тулд засгийн газар ямар зарчмаар ажиллах вэ гэдэг нь гол асуудал. Эв нэгдлийг хангах тал дээр ерөнхий сайд сайн ажиллах ёстой. Засгийн газарт хэн орох вэ гэдэг бол дараагийн асуудал. Өнөөдөр нөхцөл байдал амаргүй байхад ерөнхий сайд томилогдож байна. Багш эмчнэр цалингаа нэмүүлэхийг шаардж байна. Хүүхдийн мөнгийг 100% олгох шаардлагатай. Ийм нөхцөл 65-ын бүлгийн гишүүдийн эв нэгдлийг хангах хэсэг асуудал ерөнхий сайдаас л хамаарна гэж хэллээ. Нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн сайдын үүрэг гүйцэтгэгч Намтай Баяр за өөрийнх нь нэр холбогдсон Булган аймагт хүний амь эрсдсэн зам тээврийн ноцтой улсын талаар өнөөдөр мэдээлэл хийлээ. За түүний зорчиж явсан машин мотоциклтай мөргөлдсөний улмаас хүний амь эрсдсэн гэдгийг хэлж байна. За талигаач бэртэл авч улмаар эмнэлэгт хүргэх замдаа нас баржээ. Өнгөрсөн 7 хоногт хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны тамгын газрын харьяа жолооч өшөө бусад одоо хүмүүсийн хамт хөвсгөл булганы чиглэлд зорчиж байсан. Өдрийн одоо 3 цагийн алдад туслах зам буюу шорон замаас нэгэн одоо эрэгтэй хүн 71 оны согтуугаар мотоцикл жолоодож яваад яг уулзвар дээр зогсох маягийн үйлдэл хийгээд тэгээд тэр нь мотоциклын зогслгүй машинд мөргүүлж бэртэл авсан асуудал болсон. За энэний дагуу явж исэн баг бүрэлдэхүүн яаралтай арга хэмжээ аваад хамгийн ойр болох Булган аймгийн төвийн эмнэлэгт тухайн хүнийг одоо хүргэж эмнэлгийн одоо баг бүрэлдэхүүн эмнэлгийн одоо анхан шатны тусламж үзүүлээд тэр нь одоо амжилттай болоод тэр өдөртөө тэр эмнэлэгтээ хоноод тэгээ маргааш нь одоо биеийн байдал нь эрс сайжирч тэгээд архиных нь одоо архиж гараад бас нэг хагалгаа хийлгсэн. Тэр нь ч бас гараа. Би одоо өөртөө байгаа мэдээлэлээр ярьж байгаа шүү. За биеийн байдал сайжирсан. Харамсалтай нь тэр эмнэлэг дээр компьютер томограф болон шаардлагатай тоног төхөөрөмж нь байгаагүй. Энээс үүдэлтэйгээр эмчийн зөвлөл нь одоо тухайн өвчтөнд үзлэг хийгээд хамгийн ойрхон Эрдэнэтийн медиа пас буюу Япон Монголын хамтарсан одоо бүрэн одоо орчин үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон эмнэлэг рүү бүргэж шинжилгээ өгөөд дараа нь Эрдэнэтийн бүсийн онцлогооны эмчилгээний төвд хэвтүүлэхээр орд захиалаад энэ зөвлөлийнхэн гаргасан шийдвэрийн дагуу тухайн одоо өвчтнийг Эрдэнэт рүү тээвэрлэх үйлдэл хийх явцад нөгөө өвчтөн маань зандаа ухаан алдаад буцаад эмнэлэг рүү оруулаад тэгээд тэр өдөртөө одоо бурхан болж золгүй болсон. За энийг холбогдох эмчнээс нь одоо асуудал тодорхойлсон. Тэр асуудал нь юу гэхээр ясныхын бэртэл тээвэрлэх одоо тэр хөдөлгөөнд гол одоо нэг артерийн судас болох одоо үндсэн одоо судасд нь хагарал өгөх одоо ясны бэртэл нөлөөлөд тэгээд цус алдаад одоо ямар ч одоо
авах арга хэмжээ байхгүй ийм зөвлөл болсоор тухайн хүн 1971 оны эхнэр хүүхэдгүү тэгээд сүүлийн хэдэн жил тэнмэл байдлаар амьдарч байгаа сухтуу байсан жолооны үнэлэх байхгүй тухайн одоо тээврийн хэрэгсэл нь улсын одоо дугаар бүхий бүртгэл байхгүй замын хөдөлгөөний дүрмд оролцох эрхгүй туслах замаас үндсэн одоо автозам болох зам тавьж өгөх үгийн дүрмийн зохицуулалтаа энэ зөрчигдөд тэгээд энэ одоо авар осол болсон. Мэдээ үргэлжилж байна. Цалингаа нэмүүлэхээр засгийн газар салбарын яамнда 20 гаруй мянган хүний гарын үсэг цуглуулан шаардлага хүргүүлсэн ч тодорхой үр дүн төрөөгүй тул эмч эмнэлгийн ажилчид өнөөдөр 50 жагсаал зохион байгууллаа. За 10 дугаар сарын 23-наас өмнө цалин нэмэхгүй тохиолдолд хугацаагүй ажил хаягаач мэдэгдэж байна. За энэ шимтгийн ажилтнууд 50 жагсаал зохион байгуулж байна. Тэдний тавьж байгаа шаардлага нь ердөө энэ миний урд байгаа цаасан дээр үлдсэн зүйл. За одоогоор бол эмнэлгийн ажилтнууд 420-аас 620 мянган төгрөгийн цалин авч байгаа. Энэ бол бүгд одоо хүүхдийн сургалтын төлбөр, бусад амьдралынхаа зүйл зарцуулаад эмчнэр бол банкнд өртөө өрүүлж байна. Тийм учраас одоо эмчнэр цалингаа нэмэх шаардж байна. За хэрэг 10 дугаар сарын 23-наас өмнө одоо цалин нэмэх асуудлыг шийдэхгүй бол 10 дугаар сарын 23-наас хойш эмчнэр бас хугацаагүй ажил хаяг зохион байгуулна гэдгийг хэлж байна. За эмчнэрийн цалинг 50-аас доошгүй хувиар нэмэхэд шаардлагадах төсвийг 2018 оны төсөв тусгаж шийдвэрлэх тухай шаардлагыг улсын их хурл, засгийн газар, хөтөлбөр нийгмийн хамгааллын яам, сангийн яам, эрүүл мэндийн яамд 20 мянга гаруй ажилтны гарын үсгийн амт хүргүүлсэн. За гэвч өдөөг хүртэл тэдэнд холбогдох яамнаас хариу өгөөгүй тул энэхүү 50 жагсаал зохион байгуулж байгааг хэллээ. За эрх баригчид сонгуулийн мөрийн хөтөлбөртөө багш эмч нарын цалинг нэмнэ гэж амлаж гарч ирсэн. За гэтэл 2018 оны төсвийг өргөн барихдаа цалин нэмэх ямар ч мөнгө суулгаагүй. За ард түмнийг багш эмч нарыг үл тааж байна гэж тэд хэлж байна. Хамтын маргаан үүсгэсэн байгаа. Хамтын маргааны үүсэх ажил хаях эрх 10 сарын 23-ны өдрөөс үүснэ. 23-ны өдрөөс эхлээд эрүүл мэндийн салбарын ажилтан үе шаттайгаар ажил хаялтанд нэгдэж оролцсон. Хэрхэн яаж хаях уу гэдгээ байгууллага дотроо хурлуудаа хийгээд ямар хэлбэрээр яаж хаях өөрсдөө шийднэ. Хуулийн хугацаа 23. 23-наас нааш хилцээрийн ширээний ард суухгүй бол бид дараа тэмцэл бол ажил хаялтанд. Би Орхон аймгаас ирсэн. Үндсэндээ хөрөгч байгаа эмчээр 24 жилдээ ажиллаж байна. Таны цалин хэд байна? 550 мянган. Төгрөгийн цалин энэ цалин маань бидний амьдрал хавууд бол ерөнхийдөө хүрэлцэхгүй. Зээлээс зээлийн хооронд одоо амьдарч байна. Орон сууц, хүүхдийн сургалтын төлбөр гэх мэт одоо зээлээс зээлийн хооронд энэ төлбөр маань одоо цалин маань үндсэндээ хүрэхгүй. Өнөө ардынхаа эрүүл мэндийн төлөө нойр хоол бүшгийн өдөргүй жижиг үргэлжтэй ажиллаж байгаа бидний хувьд бол үнэхээр энэ цалин бол хүрэлцэхгүй. За цалин нэмэх боломж олцооны талаар эмч эмнэлгийн ажилтнууд тэдний үйлдвэрчний хэвлэл хангалттай сайн тооцоолол хийсэн байна. Тиймээс энэ үндслийг сонсож цалин нэмэх асуудлаар ширээний ар суухыг шаардаж байна гэлээ. За эмч нарын 50 жагсаалд орон нутгийн эмч эмнэлгийн ажилтнууд оролцож байна. Эмч эмнэлгийн ажилтнуудын 50 жагсаал цуглаан зөвхөн Улаанбаатар хотод зохион байгуулагдсангүй. Хөдөө орон нутагт ч мөн зохион байгуулагдсан байна. За тухайлбал Баруун бүсийн Тулгуур төв Ховд аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвийн эмч мэргэжлүүдийн төлөөлөл өнөөдөр аймгийнхаа үйлдвэрчний хэвлэлийн холбоон дээр цуглаж 50 жагсаал цуглаан хийсэн байна. Баруун бүсийн Тулгуур төв Ховд аймгийн бүсийн онцлогоо эмчилгээний төвд 106 эмч, 198 сувилагч тусгай мэргэжилтэн ажиллаж байна. За тэдний дийлэнх нь буюу одоо 80-аас 90% нь цалингийн орон сууцныг давхар зээлтэйг нь за сувилагч дунж мэргэжилтнүүд нь ажилласан жилээс хамаарат хамгийн бага нь ердөө 380-аас 500 гаруй мянган төгрөгийн цалин тавиал эмчнэр дунджаар 450-аас 600 мянган төгрөгийн цалин хөлс авдаг гэж байна. Давхар зээлтэй учраас зээлээ төлөөд үлдсэн цөөхөн хэдэн төгрөг нь амьдралд нь хаанаач хүрэлцдэггүй. Ийм байдлаар олон жил одоо чадан ядан болгож бүтээж бас дуугүй явлаа. Одоо дуурах цаг нь болсон учраас энэхүү өнөөдрийн жагсаалыг зохион байгуулж оролцож байгаагаа хэлж байна. За хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө өргөсөн тангарагтаач гэлээ. Хийсэн ажлаа шударгаар үнэлүүлдэг, дүүндээ тохирсон цалин ус авчихдаг тийм л тогтолцоог тэд шаардаж байгаа юм байна. Одоо бид хэд цалин мөнгөө нэмэлэх цаг ер нь болжээ. Бид хэд алийн болгон дуугүй байх уу тийм ээ. Өнөөдөр нэг совилогч бол
стандартаар бол 20 хүнд үйлчлэх ёстой. Тэгтэл манай бүсийн онцлог хэмжлэгийн төвийн сурагч нар бол илүү нэг дахин илүү хүнд үйлчилж байгаа. За тэгээд ерөнхийдөө тасхийн ахлах сувилагч нар бол ерөнхийдөө 2-3 хүний ажлыг хийдэг. Миний хувьд л гэхэд би 3 хүний ажлыг хийдэг. Ахлах сувилагчаа хийн, эмзүүчээ хийн, няруу сувилагчаа хийх мэт ийм 3 хүний ажлыг хийдэг. Гэхдээ би бол ямар ч нэг цалин мөнгөний нэмэгдэл авдаггүй. Шөнө орой дуудагдана тэгж ажилдаг. Улс орныхоо эдийн засаг хүндэрсэн үр зээл ихтэй байгаа нь хүний амь нас, эрүүл мэндийн төлөө цаг наргуу хөдөлмөрлөж байгаа эгэл жирийн эмч мэрэгжилтнүүд цаашлаад ард түмний буруу биш, гагцхүү улс орныг удирдан жолоодож яваа удирдагч улс төрчдийн буруу гэдгийг бас хэлж байна. Бид нар бол татвараа төлөөд хийдэг ажлаа хийгээд мөрөөрөл зүтгэж байгаа. Энэ олон жил хуримтлагдсан энэ зээл, энэ өөр авлага, энэ асуудал бол одоо манай дээд удирдлагуудтай холбоотой гэж үздэг бид нар. Ийм учраас бидний буруу биш, энэ ажилчдын буруу биш, ард түмний буруу биш учраас энэ хүмүүс ингэж энэ төрлийн одоо буруу удирдсан удирдлагын ч юм уу энэ нам дамжсан корпорациудын нөлөөнд бид нар ингэж буруутгаж хэлмэгдэж явах ийм үндэслэг юм аа. За тэд өнөөдөр зохион байгуулагдсан жагсааллыг дэмжих байдлаар нэг удаа үгээ хэлээд уриал оозон барьж жагсахгүй хийсэн ажилдаа тохирсон цалин хөлсөө авах хүртлээр жагсаар бас дуу хоолойгоо хүргэсээр явах болно гэдгээ хэлж байна. За юутай ч хүн ардынхан амь нас эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаа эмч мэрэгжилтнүүдийнхээ тавьж байгаа шаардлагыг төр засгийн шийдвэрлэнэ гэдэгт тэд найдсаар байна. Монгол ардын хувьсгалт нам багш эмч нарын цалингаа нэмүүлэх тэмцлийг дэмжиж байгаагаа мэдгдлээ. Бусад улс төрийн намуудыг ч уриалж байна. Ирэх барьж байгаа намын мөрийн хөтөлбөрт цалин тэтгэвэр тэтгэмж нэмэхээр тусагдсныг ч сануулж байна. За багш эмч нарын цалингаа нэмүүлэх тэмцлийг Монгол ардын хувьсгалт нам дэмжиж байгаагаа илэрхийлж байна. Монгол ардын нам болон ардчилсан нам аль аль нь мөрийн хөтөлбөртөө боловсролын болон эрүүл мэндийн салбарын ажилчдын цалин нэмэгдүүлнэ гэж тусгасан. За мөн 2017 оны 1-р сард байгуулсан хөтөлбөр нийгмийн зөвшөөрлөлийн 3 талт хэлэлцээрийн 3-4-р залтад цалин нэмэгдүүлнэ гэж заасан. Гэтэл амлсан амлалтаа биелүүлэхгүй байгаад ард иргэдийн өмнөөс бухимдалтай байгаагаа тэд илэрхийллээ. Цалин нэмэгдүүлэхэд эдийн засгийн болон хууль эрх зүйн боломжтой гэдгийг хэллээ. 2016 оны улсын их хурлын сонгуулиар өнөөдөр улсын их хурд олонхыг бүрдүүлж байгаа Монгол ардын намын мөрийн хөтөлбөрт нийт багш, эмч нар ер нь бүх одоо хүмүүсийн цалин наазах нь 2 дахин нэмэгдүүлнэ гэсэн амлалтууд нь бол явсан. Энийг одоо бүхэл сонгогчдоо уулзахдаа ардын намаас нэр дэвшижсэн хүмүүс бол амлаж явсан. Тэгээ энэ бол ерөөсөө засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн үндэс нь тухайн сонгуульд орсон намын мөрийн хөтөлбөр байдаг. Ялсан намын мөрийн хөтөлбөр байдаг. Тэгэхээр энэ бол амлалтаасаа буцаж जैन, зүгтж जैन, янз янзын шалтгаанаар тайлбар хийж гэнэ гэдэг бол нэгсэндээ бол залилаа хийж байгаа хэрэг. Ловер хийж байгаа хэрэг. Тэгэхээр ардын нам улсын хурл засгийн газар бол хэлсэн амнда, амлсан амлалтанда эзэн байж ард түмнийхээ цалин хөлсийг бол нэмэгдүүлэх шаардлагатай байгаамаа. Боловсрол эрүүл мэндийн салбар өнөөдөр уналтын байдалд орсон. Энэ янзаараа бол Монголын ирээдүйн хүүхдүүдэд хөрөнгө оруулалт хий гэж бид шаардж байгаа. Энэ боловсролын хэдэн хүмүүсийн цалингийн цаана 1600 боловсролын ажилтнууд гадаадад ажиллахаар яваад 100 яваад тэндээ харлаад үлдсэн. Энэ янзаар бол боловсролын салбар илгээрээ унана. Цалин байхгүйгээс болж Монголын ирээдүйн хохирох гээд байгаа. Эрүүл мэндийн салбар ямар аюултай ноцтой байдалд байгааг тоо баримтаар бид илэрхийлж байна. Боловсролын салбар, эрүүл мэндийн салбарын ажилтнуудын тэмцлийг дэмжиж байгаагаа бид илэрхийлж байна. Үндэсний статистикийн төв газраас гаргасан мэдээлэлээр манай улсын дундад цалин 950 мянгаж гаргасан. За энэ нь нэг хэсэг нь хэд өндөр цалин авдагаас шалтгаалan ийм дон гарч байгаа. Иймээс багш эмч нарын цалингийн нэмэхийн тулд өндөр цалин авдаг алтан тушаалтнуудын цалинг таньж болохыг хэлж байсан юм. Монгол ардын хувьсгалт намаас боловсрол эрүүл мэндийн салбарын ажилчид цалингаа нэмүүлэх тэмцлийг дэмжиж байгаа илэрхийлэн за бусад намуудыг байр суурь илэрхийлэхийг шаардж байсан юм а. Цаг мэдээллийн үргэлжлэлээр хамтдаа үзэгчтэй ахын талархлаа илэрхийлье. Дараагийн мэндийн сурвалжуудаа үргэлжлүүлэн танилцуулъя. За нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батол тэргүүтэй нийслэлийн удирдлагууд өнөөдөр нийслэлийн 2017-оос 2018 оны үйлчлэлтийн бэлтгэл ажилтай танилцлаа. За хотын дарга Улаанбаатар хотод хүүтний улирал 7 сар үргэлжилдэг. Тийм учраас хот нийтийн аж ахуйн үйлчлэлтийн бэлтгэлийг хангах ажил бол зайлшгүй чухал зүйл. За өнгөрсөн жил хот огчлолтын газрын парк шинжилэлд нэлээд ахиц гарсан. За засгийн газраас зохих дэмжлэгч үзүүлсэн. За мөн хотын өөрийн хөрөнгөөр техник тоногд хөрөмжийн шинжилгээ хийсэн байгаа. Тиймээс учирч болох хүндрэлийг давах бэлтгэлээ бүрэн хангах чухал гэдгийг онцолсон байна. За хотод жил тутамд шинээр олон зам талбай ашиглалтанд орж хот өргөжж байгаа юм а.
Гэтэл нийтийн аж ахуй, зардал үүсэхгүй, цэвэрлэгийн давтамж нэмэгдээгүй. Бид энэ асуудлыг нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралд оруулж шийдвэрлэнэ. За цэвэрлэх давтамж нэмэгдэх юм бол хотын цэвэр цэмцгэр үзэмжтэй байдалд нөлөө үзүүлнэ. За өнөөдөр хувийн хвшлийн болон орон нутгийн өмчит бүх компани үйлчлэлтийн бэлтгэл ажлаа хангаж бэлэн болсон гэж хэлж болохоор байна гэдгийг хотын дарга онцлож байлаа. Ер нь бид энэ хуучин тарифаар яваад байгаа. Хотын цэвэрлэгээнд 2000 оны ихэр батлагдсан тарифаар явж байгаа. Тэгээ энэ тарифыг бид бас эрдэнэ төлөөлөгчтэй хуралдаа өргөн барьж хот тогтчлын зардлыг нэмэх зайлшгүй шаардлага байгаа. Өнөөдөр иргэдийн хувьд бол маш өндөр шаардлага тавьдаг. Ерөөсөө замын нуухны ганц одоо ундааны сав байж хатал хот цэвэрлээг байна гэсэн байдлаар шаардлага тавьдаг. Гэтэл бол нөгөө хотын цэвэрлэгийн давтамж нь бол нэлээд хуучнаар яваад. За хотод жил тутам шинээр маш олон зам талбай ашиглалтанд орж хот өөр өргөжж байгаа. Гэтэл хот нийт аж ахуйн зардал өсөхгүй. Тэгээд бид эрдэнэ төлөөлөгч хуралдааны асуудлаа тавьж бол шийдвэрлэн нэг юм бол цэвэрлэх давтамж нэмэгдэхээр бол хотын цэвэр үзэмжтэй байдалд бол нөлөө үзүүлнэ гэж. За хот тогтчлтын газрын дарга Бямтарч хэлэхдээ өнөөдрийн байдлаар хот тогтчлтын газарт 740 тонн бодис байна. За нэмээд 420 тонн бодис ирж байгаа. Ингээд 1170 тонн бодис худалдан аваад байна. Машин техник болоод автогараж бэлэн байдлыг бүр хангасан гэдгийг танилцуулж байсан юм а. Ярамгийн гүүрний нэг талыг маргааш оройны 18 цаг хүртэл хаалаа. За энэ хугацаанд нэг чиглэлийн урсгалтай олгож байгаа болохоор хотын төвөөс ирэх хөдөлгөөн хэвийн харин нисэх яармаг талаас ирэх тээврийн хэрэгслүүд зайсан маршал сонсголонгийн гүүрээр зорчихно. Одоо яг Улаанбаатар хотод 17 цаг 16 цаг болж байна. Маргааш оройны 18 цаг хүртэл тэр хугацаагаар хааж байна. Тэр хаавал дүүргийн замын цагдаагийн одоо хэлцээс жолооч нартай бол анхааруулж байна. Тэр яаж орчихгүй гэхээр Улаанбаатар хот чиглэлээс ирж байгаа тээврийн хэрэгслүүд бол энэ гүүрээрээ ийшээ гар зорчин. За харин одоо яармаг нисэх талаас ирж байгаа тээврийн хэрэгслүүд бол зөвхөн богдуулахын араар юу тэгээ хойтлын одоо гүүрүүдээр бол хотынхаа төв рүү орно. За мөн одоо нисэх яармаг эцсийн орчмын иргэд бол гурванчингийн гүүр чиглэлээрээ бас орчихыг анхааруулж байна. Энэ гүүр бол өнөөдөр яг 16 цагаас маргааш оройны 18 цаг хүртэл хаалттай байх юм байна. За мөн зарим чиглэлд явах хороолол нэгдүгээр хороолол руу чиглэлд явах хүмүүс бол сонсголонгийн замаа бас сонгож хөдөлгөөнд оролцож болно. Тэгээд жолооч нартай замын тэмдэглэлээ анхаарч замын хөдөлгөөний дөрмөө баримталж хөдөлгөөнд оролцоорой гэж хэлье. Сургууль цэцэрлэгийн хүрэлцээг сайжруулах хамгийн оновчтой арга бол шинээр баригдаж байгаа орон сууцны хорооллыг заавал цэцэрлэгтэй байх шаардлага тавих ёстой гэдгийг иргэд хэлж байна. За түүнчлэн орон сууцны хорооллуудын ногоон байгууламж, машины зогсоол, хүүхдийн тоглоомын талбай зэргийг шийдсэн тохиолдолд улсын комисс хүлээж авдаг байх хэрэгтэй гэдгийг ч иргэд онцолж байна. За өнөөдөр нийслэл Улаанбаатар хот өдөр ирэх тусам өргөжин тэлж цаг хугацаатай уралдан олон шинэ хороол баригдаж ашиглалтанд орж байна. Гэвч өнгө засаж хүрээгээ тэлж байгаа нийслэл хотод сургууль цэцэрлэгийн хүрэлцээ өнөөдрийн хүртэл шийдэж чадахгүй толгойн өвчин болсон асуудал хэвээр байна. Сүртэй нэртэй тансаг хотхон баригдсан ч сургууль цэцэрлэгийн асуудлыг шийддэггүйгээс олон мянган хүүхэд цэцэрлэгт хамрагдаж чадахгүй цоочтой хаалганы цаана эсвэл өвөө эмээгийн асрамжинд хүмүүжиж байна. Нийслэлийн Баянгол дүүргийн хороодын засаг дарга нар иргэд оршин суугчид хамтран нээлттэй хилцүүлэг өрнүүлж сургууль цэцэрлэгийн хүрэлцээг сайжруулах хамгийн боломжит оновчтой арга юу байгааг эрэлхийллээ. Тэдний үзэж байгаагаар шинээр баригдах хорооллууд сургууль цэцэрлэгийн асуудлыг заавал шийдсэн байх ёстой. Энэ тал дээр хот төлөлтийн газар болон нийслэлийн удирдлагын төвшөнд шийдэж чадах юм бол боломж байгаа гэдгийг хэлж байна. За гол шалтгаан нь бол эхлээд орон сууцаа бариад зарчдаг. Дараа нь энэ сургууль цэцэрлэгийн асуудал, за энэ явган зам, ногоон байгууламжийн асуудлуудыг үлддэг ийм одоо тал байгаа. Тийм учраас бид нар анханаас нь ерөнхий төлөвлөгөөгөө яаж батлуулсан? Яг тэрүүгээрээ энэ хотгонуудыг, орон сууцуудыг барьж ашиглалтанд орж тухайн одоо орон сууцыг худалдан авж байгаа иргэдийнхээ эрх ашигыг бас тодорхой төвшөнд хамгаалж амьдрах орчинд нь бол анхаарч явах хэрэгтэй. Энэ бол нэг талаар бол барилга барьж байгаа компаниудын нийгмийн хариуцлагын асуудал.
За өнөөдөр Баянгол дүүргийн нутаг дэвсгэрт хэд хэдэн орон сууцны хороолол хотхон байдаг. Тухайлбал Алтай хотхон, Голден парк, Богдар зэрэг хороолууд байдаг. Тус хотхнууд анх зураг төслөө гаргаж батлуулахдаа сургууль цэцэрлэг барина гэж байсан ч бодит амьдрал дээр нэгт цэцэрлэг сургууль бариагүй байна. Хүүхд багчууд нь өөр хороолын цэцэрлэг сургууль бараацсан байна. За түүнчлэн хотон руу орох орц гарцны асуудлыг бүрэн шийдээгүйгээс оршин суугчдыг чирэгдүүлж байгааг өнөөдөр болсон хилцээлгийн үеэр онцлож байсан юм а. Өөр хороодын одоо сургууль цэцэрлэгийг одоо гуйж хүүхдүүдэд оруулдаг тий. Боловсролын хэлцээс зохицуулт хийж л ингэж хийдэг хүүхдүүдэд сургууль цэцэрлэгтэй байгаа. Тэгээд хол зөөн гэдэг бол угаасаа хүүхдийн эрүүл мэнд тий аюулгүй байдал талаасаа ч гэсэн маш хүндрэлтэй. Хотгоныг анх төлөвлөхдөө заавал сургууль цэцэрлэг байруулах. Тэгээд улсын комисс барилгыг тэр хотгоныг хүлээж авахдаа цэцэрлэг сургуулийнхын барилга хэрвээ баригдсан тохиолдолд хүлээж авдаг байвал хэцүүгээр байна. Одоо жишээ нь баригдсан газруудын блогт манай хорооны хувьд бол ингээд газар бол ингээд байхгүй болчиход идэг хүндрэлтэй. Тэгээд жишээ нь зам талбайгийнхаа урсгал одоо авцамынхаа нөгөө орц гарц урсгалыг шийдэж өгөөгүй ийм асуудал манайх ядж байгаа тий. Энэ хилцүүлэг дээр бид нар бол жишээ нь одоо энэ том олон одоо 500 өрх 500 дүүрэг амьдарч байгаа. Энэ одоо блокийн байршлууд дээр та орц гарцсан юм шийдээд өгчөөсэй тий 2 дөрөвний маань хувь. Тэгээд нэг хүмүүс нэг нарлаа сууж эсвэл хүүхд тоглож жижигхэн хэмжээний талбай бас шийдээд өгч өрөөж. Тийм ийм л асуудлыг 2 дугаар хорооны хувьд ял шийдвэрлэж гисэн гэсэн хүсэлтэй сууж байгаа даа. За цаашид хот төлөвлөлт болон бүтээн байгуулалтын ажлыг үргэлжлэхдээ иргэдээс асууж судалгаа явуулж байх шаардлагатай гэдгийг өнөөдөр болсон хилцүүлгийн үеэр иргэд хэлж байлаа. Тухайлбал 3-4 хороолын эцэст байсан нийтийн эзэмшлийн зан талбайг хувийн компани цуцаад болгосноос болж тухайн замаар зочдөг байсан иргэдийг ихээхэн чирэгдүүлж өглөө оройд замын бүглэрэл үүсэх шалтгаан болж байгаа юм байна. Тиймээс альва бүтээн байгуулалтыг хийхдээ иргэдийн санал бодлыг сонсох нь чухал гэдгийг онцлсан юм а. Монгол улс ба Евразийн эдийн засгийн холбоо 2017 бизнес чуулга уулзалт анх удаага манай улсад зохион байгуулагдаж байна. За энэ чуулга уулзалтын үеэр холбогдох байгууллагуудын төлөөлөл чухал гэрээ хэлцээр хийж санамжчигт гарын үсэг зурлаа. Монгол улс ба Евразийн эдийн засгийн холбоо 2017 анх дугаар бизнес чуулга уулзалт зөвхөн бизнесийн салбарын хамтын ажиллагаа төдийгүй дээд бүтц хөрөнгө оруулалт, техникийн зохицуулалт, эрүүл ахуйн салбарын хамтын ажиллагааг үргэлжлүүлэх арга замыг шийдвэрлэхэд чухал ач холбогдолтой уулзалт болж байна. Монгол улс болон Евразийн эдийн засгийн холбооны гишүүн орнууд болох Армени, Беларусь, Казахстан, Киргиз, Орсын холбооны улсын хоорондын харилцаанд хориг саадын дийлэнх хувийг эзэлдэг тарифын бус хориг саадыг арилгах зорилгоор Евразийн эдийн засгийн комисстэй манай улсын холбогдох байгууллагууд хамтын ажиллагааны чүчигт гарын үсэг зурлаа. Евразийн эдийн засгийн комисс манай улсын мэргэжлийн хэлтийн ерөнхий газар хооронд замаал эмнэлэг ургамлын хорой цээрийн салбарт хамтран ажиллах санамж чүчигт гарын үсэг зурлаа. За мөн Монгол улсын стандарт хэмжил зүйн газар техникийн зохицуулалт итгэмжлийн салбарт санамж чүчиг тус байгууллаа. Ургамал хорой цээрийн энэ эрүүл ахуйн дэг дэглэм хорой цээрийн асуудлууд нь бол бас зарим нэгэн талдаа бол гох тэгээнүүд болдог. Тухайлбал одоо Монголын талаас шинжилгээнд лабораторийн шинжилгээнд нь хамрагдсан бараа бүтээгдэхүүнүүд тухайн улс орнуудын хэл гайл хорой цэрийн байгууллага дээр бол хориг саад болох юм асуудал байгаа. Энэ хориг саад бол тарифын бус энэ одоо асуудлуудыг цэгцлэх олон одоо асуудлууд бол яригдана. Энэ Евразийн зах зээл нийлүүлж байгаа, манай экспорт нийлүүлж байгаа, импортоор авж байгаа бараа бүтээгдэхүүний гэрчилгээжүүлэлт, сертификатжуулалт энэ саад дотгорыг арилгах. Өөрөөр хэлбэл одоо энэ өнөөдрийн бичиг баримтын худалдааны техникийн салбарыг арилгахад их чухал. Энэ бичиг баримтыг байгуулсны дараа бид нар нэлээд хэд хэдэн одоо юунуудыг баримтчгуудыг бас гаргах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Евразийн зах зээлд ямар бараа бүтээгдэхүүнийг ямар стандартаар нийлүүлэх вэ? Ямар гэрчилгээгээр байх вэ? Энийг яаж хүлээн зөвшөөрөх вэ гэсэн энэ одоо асуудлуудыг шийдвэрлэхэд энэ одоо суур болж байгаа. За мөн зам тээвэр гайлийн салбарын хамтын ажиллагааны хүрээнд зам тээвэр хөгжлийн сайтын үүрэг гүйцэтгэгч Ганбат, Евразийн эдийн засгийн комиссийн эрчим хүчит дэвтгцлийн асуудал эрхэлсэн сайд Жунусовнаар 2017-оос 2018 онд хамтран хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөнд гарын үсэг зурлаа. Тээвэр логистикийн энэ үйлчилгээг хөнгөвчлөх, харилцан мэдээлэл солилцох, улмаар харилцан туршлага судлах энэ цогц ажлууд энэ төлөвлөгөөнд тусгагдсан байгаа. Энэ төлөвлөгөөг бид хэрэгжүүлж ажилласнараа бол манай орны дамжин өнгөрөх тээврийн хэмжээ нэмэгдэж байгааг Европын орнуудын хамтын ажиллагаатай уялдуулах, ялангуяа Европ, Азийг холбосон энэ дэвт замыг ашиглаж бид хүн тээвэрлэлтийг нэмэгдүүлэх энэ зорилгыг бол хэрэгжүүлэхэд бол тусдаг болно. Тэгэхээр өнөөдрийн энэ саяын гарын үсэг зурж байгаа 3 том баримт бичигт бол бид нар юуны өмнө
Монголын стандарт, энэ Евразийн эдийн засгийн холбооны стандартуудыг нийлүүлье, уялдуулъя. Тэхийн тулд бид өөрсдийнхөө мэрэгжилтнүүдийг бэлдэх хэрэгтэй болж байна. Хоёрдугаарт манай үйлдвэрлэгчид, аж ахуйн нэгжүүд эдний стандартыг мэддэг болох хэрэгтэй болж байна. Гуравдугаарт нэг том асуудал бол манай лабораторийн шинжилгээ, галийн үзлэгийн шинжилгээнүүд эдний стандарттай нийцэх. Эдний стандарт, манай стандарт эднийхтэй бас нийцэх юм том уялдуулах ажил байна. Монгол улс ба Евразийн эдийн засгийн холбоо 2017 бизнес чуулга уулзалтанд зам тээврэг айл эдийн засгийн салбарт бодиттой үр дүн өгөхөз за чухал ач холбогдолтой гэдгийг зохион байгуулагчид онцоллоо. Уулзалтад холбогдох байгууллагуудын 200 гаруй төлөөлөгчид оролцсон юм а. За Монгол улсад дээд боловсрол олгох анхны сургууль өнөөдөр 75 насныхаа ойг тэмдэглэж байна. Анхны их дээд сургууль Монгол улсын их сургууль түүхэн ойгоо 75 бүтээлч ажиллаар өгдөж байгаа юм байна. За өнөөдөр тус сургуулийн хангамж үйлчилгээний хэлтсийн 15 ажилтнанд 5 хантай өргөө цагаан гэр бэлгэллээ. Монгол улсын ууган их сургууль түүхэн 75 жилийн хойг өгтөж 75 бүтээлч ажил өрнүүлжээ. Мөн багш ажиглагчдынхаа нийгмийн асуудалд анхаарч сайн үйлсээ энийг өрнүүлж байгаа юм байна. Өнөөдөр тус сургуулийн төгсөгчдийн зүгээс Монгол улсын ирээдүй болсон залуусд эрдэм боловсрол олгох ариун үйлсэд хувь нэмрээ оруулан ажиллаж байгаа хангамж үйлчилгээний хэлтсийн 15 ажилтнанд 5 хамтаа өргөө цагаан гэр бэлгэллээ. Монгол улсын их сургууль нийтдээ 2500 гаруй ажилтан албаа өгчтэй. Ажилтан бүрийн нийгмийн асуудал баталгаатай бос байгаа энэ үед ажилтныхаа нийгмийн асуудалд анхаарч аль болох тусдын болохыг эрхэмлдэг гэдгийг энэ үеэр онцлож байсан юм а. Монгол улсын их сургууль чинь энэ нь бол 2500 гаруй багш ажилчтай шүү дээ. Тэрний бол одоо 1000 гаруй нь бол манай үйлчлэгээний ажилчид байдаг. Тэгээ нийт ажилчнуудын маань бол 70-80% нь бол гэр хороололт, амжиргааны баталгаачлах төвшин бол бас нэг тийм сайн биш байдаг. Тийм учраас бид өхөн сонгон шалгаруулалт хийгээд 15 хүнд энэ одоо ивэн тэтгэгч төгсөгч нарынхаа хандивын гэрийг гардуулах гэж байна. Монгол улсын их сургууль түүхэн байгаа мөн их бүтээн байгуулалтын ажлаар огтж байгаа. Монгол улсад анх удаа орчин үеийн олон улсын стандарт бүхий номын санг барьж маргааш нээлттэй хийх гэж байна. Тус номын санг нийтдээ 19 тэрбум төгрөгийн хөрөнгөөр барьж байгуулжээ. Түүнчлэн түүхэн огтж эрдэмтэн доктор багш сургууль хүмүүжүүлэгч мэрэгчлүүдийн дунд нээлттэй форумыг зохион байгуулахаар төлөвлөд байгаа юм байна. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн 75 жилийн бас энэ өдрүүдэд тохиож байна. За энэ сургууль байгуулагснараа эмчнэр бэлтгээ зогсохгүй Монгол улсын эрүүл мэндийн салбарт үнэтэй хувь нэмэр оруулсныг үнэлж Монголын төр хөтөлбөрийн гавьяаны улаан түгийн одонгоор шагнасныг ойн өдрөө сургуульдаа заснаас гадна эрдмийн чуулганаач хийсэн байна. Монгол улсад мэргэжлийн боловсон хүчин бэлтгэх зорилгоор тэртех 1942 онд Монгол улсын их сургуулийг байгуулж байсан. За сургуулийн тулгын 3 чулууны нэг бол хүн эмнэлгийн факультет 1942 оны 10 дугаар сарын 3-нд үүд инээжсэн төвхтэй. За энэ цагаас эхлэн анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн түүх бичгцээр өнөөдөр түүхтэд 75 жилийнхээ ойтой учран залгаж байна. Байгуулагдсан цагаас эхлэн өнөөдөр хүртэл 21 мянган гаруй эмнэлгийн ажилтан за 40 мянган совилогч дунд мэргэжилтнүүдийг бэлтгэн гаргасан анагаахын шинжилгээ ухааны их сургууль за түүхэн ойн баяраа оюутан залуус за үеийн төгсөгчид эрдэмтэн багш Ахмад борлуулалтайгаа тэмдэглэн өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажил үз ирээдүйд бүтээх их ажлынхаа тухай төлөвлөн ярилцгааж байна. 42 онд их сургуулийг байгуулахын төр засаг маань түүхэн шийдвэр гаргаснараа өнөөгийн эрүүл мэндийн салбар бүрэлдэн бий болоход маш чухал үүрэг үүсгэсэн. Учир юу вэ гэхээр өнөөдөр эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа 42 мянган эмч эмнэлгийн тусгай ажилчдын 90 гаруй нь манай сургуулийн төгсөгч байна. Хэрвээ тэр үед ийм шийдвэр гаргаагүй бол өнөөдрийн эрүүл мэндийн салбар бүрэлдэн бий болж чадахгүй байлаа. Энэ хугацаанд эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа бүх төрлийн эмч, эмнэлгийн ажилчид, эмнэлгийн тусгай мэргэжилтнүүдийг энэ их сургууль бэлдэж өгсөн юм түүхэн гайд. 1961 онд анагаах ухааны дээд сургууль, 1991 онд анагаах ухааны их сургууль, 2003 онд эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургууль, 2014 оноос эхлэн анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль гэсэн түүхэн замлаар ирсэн энэ сургууль 70 жилийнхээ өн баярыг хийж бүтээсэн ажилтай амжилт бүтээлээр дүүрэн өгдөж байна. Эмнэлэг сургуулийн комплексыг өнгөрсөн оноос эхлүүл за хэд хэдэн бүтээн байгуулалтын ажил өрнүүлж байна. Энэ нь бол нийт 220 тэрбум төгрөгийн төсөвтэй юм том бүтээн байгуулалт юм л. Үүнийх нь 174 тэрбум нь Японы засгийн газрын бусдын төсөлмжээр баригдж байгаа энэ эмнэлэг орж байна. Бид өөрсдөө бас өөрийн хөрөнгө болон гадаад дотоодын хөрөнгө оруулагчаар өнөөдөр анагаах ухааны сургууль, Монгол анагаах ухааны олон улсын сургуулиар барьж 80% гүйцэтгэлтэй байна. Тэгэхээр бид энийг 2018 оны 3 сарын 1-нд хүлээн авна ашиглалтанд.
Эмнэлгээ бол 6 сарын 1-нд хүлээн авна. Эх жил гэхэд бид өөрийн хөрөнгөөр 1500 оюутны резидентийн дотор байрыг барихаар бид одоо төлөвлөж ажиллана. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль 75 жилийнхээ түүхтэйг өргөн дэлгэр тэмдэглэж байна. 10 дугаар сарын 3-наас эхэлсэн баярын үйл ажиллагаа энэ сарын 5-ны хүртэл үргэлжлэх юм. За өнөөдрийн байдлаар эрдэмтэн багш нарын эрдмийн чуулган болж байна. За би анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуульд багшаар ажиллаад 51 жил болж байгаа юм. 1966 онд анагаах ухааны сургуулийг төгсөөд улсын 1-р төвөмлөх мэдээллийн эмчээр ажилласан. 69 оноос анагаах ухааны дээд сургууль багшаар ирээд мэдрэг судлалын тэнхимд ажилласаар энэ 75 жилийн ойтой золгож байгаамаа. Зөвхөн энэ бол эмчнийг бэлтгэсэнтэй холбоотой ус ерөөсөө Монголд эрүүл мэндийн салбарыг үүсгэн хөгжүүлж Монголын ард түмний эрүүл мэндийг хамгаалахын үсэг энэ анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль бол их гарамгаа авьяа байгуулсныг тэмдэглэж байгаа юм төв. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль айн баяраа тохиолдуулан Ахмад багш манлайлагч оюутнуудаа шагнаж урамшуулсан байна. Шилдэг оюутнуудаа 1 сая төгрөгийн сургалтын тэтгэлгээр шагнаж, айн баяраар анагаах ухааны доктор, академич ардын багш Гавьятэмч Цахаанхүү, хөтөлбөрийн баатар анагаах ухааны доктор Хайрвал, академич Монголын анагаах ухааны академийн ерөнхийлөгч Лавсрынаар хүндэт доктор болжээ. Мөн 8 багш хүндэт профессор, 6 багш профессор, 6 багш дэд профессор болцоожээ. Сургуулийн 75 жилийн айн баяр маргааш баярын хурлаар үргэлжлэх юм. Монгол улс 51 дахь жилдээ Монгол багш нарын баярыг тэмдэглэн өнгөрүүлж байна. Өнөөдөр нийслэлийн хаан улс дүүргийн ерөнхий боловсролын сургууль болон цэцэрлэгийн багш нар баяраа тэмдэглэлээ. Энэ жилийн багш нарын баярыг хаан улс дүүргийн сурагчдын сурлага дээшилж 2 шат тагсан боловсролын цөм хөтөлбөрийг нэвтрүүлсэн зэрэг ололт амжилтаар дүүрэн өгтөж байгаа юм байна. Монголын багш нарын баярыг улс орон даяар тэмдэглэж, сурч гээгээрх их үйлсийн түүчээ болсон багш нарын яруу алдрыг магтандуулж алдаршуулж байна. Өнөөдөр хаан улс дүүргийн багш нар 51 дахь жилийн багш нарын баяраа ажил бүтээлийн өндөр амжилтаар өгтөж байна. Өнгөрсөн 2016-аас 2017 оны хичээлийн жилд тус дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн төгсөгчид сурлагын чанар амжилтаараа нийслэлийн 9 дүүргээс 6 байранд бичигдэжээ. Өмнөх жилүүдэд 9 дүүргээс 8 бичигдэж байсан бол ийхүү 2 байраар ахсан хаан улс дүүргийн боловсролын хэлцээс хэрэгжүүлсэн олон талт хөтөлбөрийн үр дүн гэдгийг онцлож байлаа. Тушаал гаргаж сар болгон хүүхдүүдэд одоо эсрэг ерхий шалгалтанд бэлтгэх ийм сорилго шалгалтуудыг сар бүр дараалан авсан. Энэ дээр бас багш нар маань анги удирдсан багш нар маань хичээл зааж байгаа багш нар маш их ач холбогдол өгснөө улмаас хүүхдүүдийг чанартай даалгавар өгч, чанартай давтлага өгснөө улмаас энэ жил хаан улс дүүрэг нь одоо эсрэг ерхий шалгалтаараа 6-д орсон амжилттай байгаа. Шалгалтуудыг бол 3 шатаар урьдчилсан байдлаар авсан байгаа. Хүүхдүүдийн сэтгэл санаа, бэлтгэлийг хангахын тулд тэгээ багш нартайгаа хүүхдүүд нь бол яг тулж ажиллаад, яг шалгалтаагаа тулж ажиллаад, шалгалтын үеэр бид нар ямар нөхцөлд байх нь цагаа зөв зохицуулдаг, шалгалтын үед бол өөрсдөө бол өөрсдөнд байгаа цагаа зөв зохицуулахад нь хамгийн гол анхаарлыг хандуулсан байгаа. Түүнчлээ багш нар боловсролын салбарын шинжилгээ, заах арга барилгыг сайжруулахад багш сурагч эцэг их гэсэн 3 холбоосын үүрэг чухал гэдгийг онцлож байлаа. Мэдээлэл технологийн 90 чадварлаг болгосон хүчин ирээдүйн манлайлагчдыг бэлтгэхэд багш нарын ур чадвар, мэдлэг боловсрол, заах арга барил чухал. Тиймээс боловсролын салбарт нэвтрүүлсэн цөм хөтөлбөр ихээхэн үр дүнгээ өгч байгаа гэдгийг энэ үеэр онцлож байсан юм а. Бие тамир спортын хөгжил ба түүхэн зам сэдвтэ дурсамж хэлэлцүүлэг өнөөдөр боллоо. Спортын салбарын анхдагчдыг хойж үеийнхэнд нь таниулан сурчлах зорилготой хэлэлцүүлэгт спортын салбарын томчуул цугларсан байна. Альва хөгжил дэвшил амжилт бүтээл нь өнгөрсөн одоо ирээдүйн алтан занглан дээр товчлогдсон бий болдог. Бие тамир спорт нь Монгол улсад нийгмийн салбарын хувьд олон хэлбэр агуулгыг өөртөө шингэн хөгжиж байна. Бүхий л ололт амжилт нь өмнөх алт үеийн нэрч зүтгэлтэн багш дасгалжуулагч тамирчдын нүрэх хөдөлмөр зүтгэлийн үр шим юм. Үүнийг өнөө ба хойч үедээ сурчлан таниулах ёстой. Тэгвэл өнөөдөр анхны 8 гавьяатай иргэн санаж биеийн тамир спортын хөгжил ба түүхэн замнал сэдэвт дурсамж хэлэлцүүлгийг Монголын үндэсний олимпийн академиас зохион байгууллаа. Дурсамж хэлэлцүүлэгт дээрх хүмүүстэй хамтран ажиллаж байсан болон эрдэм боловсрол заалгаж байсан шавнар зэрэг 20 гаруй хүн урилгаар ирсэн. Мөн спортын төрийн болон төрийн бус байгууллагын төлөөлөл, эрдэмтэн судлаач, багш дасгалжуулагч зэрэг 250 хүн оролцлоо. Биеийн тамир спорт гэдгийг бол ер нь дээхэн үед бол сайн мэддэггүй байсан. Ер нь ард мөн ч ойлгодоггүй юм байсан. Хамгийн анхны одоо тэр биеийн тамирын одоо байгууллагын
гал голонтууд хаана байсан гэхэд 1948 оны үед бол энэ усны гудамж гэдэг газар сургаахан хашаагийн дотор нэг цагаан байшинд та нэг дарахтай нэг аж ахуй эрхлэгчтэй нэг морь хөтлөгчтэй ийм бол байгууллага байсан. Бидний спортын хөгжил нийгмийн том хүрээг хамарсан нийгмийн том салбар. Энд бол бидний спортын хөгжлийн томоохон хүчин зүйлүүдийг одоо биелүүлж байж энэ спортын хөгжлийг эрчимжүүлэхэд бол өмнөх үеийн алтан түүхэн замналаас суралцах, тэднийгээ дурсах, тэдний хийж бүтээсэн зүйлсийг бид нар бас зөв дагаж тэрийг хэрэгжүүлэх юм одоо үйл ажиллагааж маш чухал. Хүмүүс ер нь ямар одоо хүндрэл бэрхшээлийг даван туулж иж өнөөдрийн одоо сайхан дардсан замыг бий болгосон юм бэ гэдгийг бол энэ залуучууд хүүхдүүд сайн ойлгох ёстой. За энд ойлгуулах үүднээс юм сайн арга хэмжээг зохион явуулж байгаа нь бол ихэнх ажил хөдөлთა байна гэж одоо би үзэж байна. Монголд ийм гайхамшигтай хүмүүс байсан юм шүү. Эдгээр өнөөдрийн бидний одоо энэ сайн сайхан амьдарч энэ Монголд спорт хөгжиж байгаа үндэс суурийг тавьж өгсөн юм шүү. Тэгэхээр одооны улсууд, одооны хүүхдүүд ер нь одоо тэгэл 90-ад оноос хойшхын төр улсууд бол энэ тухай ерөөсөө огт мэдэхгүй. Тэгэхээр бид нэр түүхэн үннийг ерөөсөө үлдээж явах хэрэгтэй гэсэн бодлоос л энэ 8 хүнийг судлаж, уншиж тэгээд одоо номонд оруулсан юм байна. Биеийн тамир спортын хөгжил ба түүхэн замнал сэдвүүдэд дурсамж хэлэлцүүлгийг цаашид түүхэн хүн, байгууллага, үйл явдал, томоохон баримт бичгүүдийн сэдвээр 45 хоног тутам зохион байгуулах юм байна.